Бодит хүмүүсээ санаа авч бүтээсэн киноны алдартай дөрүүд 1-р хэсэг. Алдартай кино зохиолч найруулагчид бидний үзэх туртай кино сэтгэлд хоногшсон хүүхэлдэйн баатруудын дөрүүдийг бүтээхдээ бодит хүн тэдний амьдралаас санаа авсан байх нь хэлбэг. Уран бүтээлчид өөрсдийн амьдрал дээр уулцсан эсвэл хаа нэгтээгээс олж сонссон хүмүүсээс урам зориг санаа авч дүрээ бодож олсон байдаг. Ингээд бидний хүүхэд насны дурсамжид үлдсэн одоо ч үзэх дуртай хүүхэлдэйн киноны зарим алдартай хөгжилтэй дүрүүд хин гихч ямар бодит хүмүүсээ санаа авч бүтээснийг цуврал болгон сонирхуулъя. Тинтин Фалэ хуулт. Тинтиний адал явдал хэмээх хүүхэд багчуудын энхүү гайхамшигт комиксыг Хэрэгэ гэдэг нэрээр алдарсан Бэлэг улсын шог зураач Георги Реми бүтээсэн юм. Зохиолын гол баатар Тинтин, түүний байнгын үнэнч туслагч Фокс тэрээр үлдрийн нохой Сноуи, чадвар мөхөс мөрдөгч Томпсон нар байдаг. Зураач Хэрэгэгийн 1929 оноос 1970 оны сүүл хүртэл бүтээсэн Тинтиний адал явдал цувралын гол дүр болох сэтгүүлч Тинтин цэнхэр цамц хүрэн өмд урт балтайгоор сэтгэлд хоногшсон өвөрмөц тухтай эрч хүчээр дүүрэн залуу байдаг. Зураач гол дүрийнхээ санааг 1928 онд дэлхийг тойрон аялсан 15 настай Фалэ хуулт химээх дайн хүүгээс авчээ. Фалэ хуулт 1912 онд дайн улсын Хелерб хотод төрсөн дайны хүүгүүдийн скаут алдартай жүжигчин зохиолч байсан юм. 1928 онд дайн улсын политикийн сонин алдарт зөвнөлт зохиолч Жюль Вернийн мэндэсний 100 жилийн ойд зориулан өсвөр насныхны дунд нэрэмжит тэмцээн зохион байгуулжээ. Тэмцээнд оролцогчд Жюль Вернийн зохиолт гардаг шиг 80 хоногт биш 46 хоногийн дотор дагалдан яваа хөнгүйгээр ганцаараа дэлхийн бөмбөрцгийг тойрох ёстой байв. Оролцогчд болцлын дагуу нисэхэс бусад бүх төрлийн тээврийн хэрэгслийг ашиглахыг зөвшөөрсөн бөгөөд аялын зардлыг зохион байгуулагчт нь хариуцжээ. Энэ тэмцээнд оролцохоор хэдэн зуун өрөвдөл ирүүлсэн юм. Энэхүү тэмцээнд автомашины уралдааны төвд худалдагчаар ажиллаж байсан 15 настай Фалэ хуулт химээх хүү төрүүлсэн байдаг. Тэрээр 1928 оны 3-р сарын 1-нд аяллаа эхлүүлсэн байна. Фалэ хуулт аяллаахаа хугацаанд Англи, Шотланд, Канад, Япон, Солонгос, Хятадын Манжуур, Зөвлөлт холбоот улс, Польш, Герман болон бусад орноор айлчилж 44-р өдрөө 20,000 хүний баяр хөөр алга ташилтын дунд төрлөх Копенгагенда иргэн иржээ. Тэмцээнд ялсныхаа дараа жилд Фалэ хуулт аяллаахаа тухай өгүүлэх дэлхийг тойрсон скаут химээх номоо бичиж хэвлүүлсэн байна. Эх орондоо ирснийхээ дараахан тэрээр Швед, Англи болон Франц улс руу скаутын дүрмт хувцастай дахин аялал хийжээ. Англи улсаар дайрахтаа дэлхийн хэмжээний скаутын хөдөлгөөнийг үүсгэн байгуулагч Баден Паултай уулзсан. Франц улсаар аялахтаа Жюль Вернийн буршин дээр цэцгийн баглаа тавьжээ. Мөн театрт жүжигчнэр орж 1933-аас 2000 оны хооронд 40 кинонд тоглосон. 2011 онд Тинтиний комик зохиолоос сэдвэлсэн Тинтиний адал явдал хэмээх 3D анимашн төрлийн киног алдарт киноны найруулагч Стивен Стилбергийн найруулж Питер Джексон продюсерлан бүтээжээ. Кинонд адал явдал эрэгч Тинтин хүү Харт Докийн гэр бүлийн нууцыг тайлахыг хичээх бөгөөд гурван нууц бичимлүүдийг цуглуулснаар асар их баялагын нууцыг олж мэдэж байгаа тухай өгүүлдэг. Папай Фрэнк Фигел. Алдарт хүүхэлдэйн киноны бууцаанд нугасгүй гардан тулааны авраг усан цэрэг Папайн дүрийг Америкийн Иллинойс мужийн Честер хотоос гаралтай далайчин Рокки хочод Фрэнк Фигел гихч биеэр жижигч гайхалтай хүчтэй нэгэн ирээс сэтгэлэн бүтээсэн гэдэг. Тэрээр Папайтай нэгэн адил байнга ганц зунж явдаг, шүдгүй, урт дэрүүтэй, өвөрмөц хоолойтой, шүрмэслэг биетэй нутраг зөрүүлэх зодоон цохионд оролцох туртайгаараа нутагтай алдарсан авхаалж самбатай нэгэн байв. Тэр маш олон тулаанд оролцдог байсан бөгөөд нэгэн тулааны үед нүд нь гажсан байна. Мөн түүний нүд нь гажсан тул Pop Eye гэсэн нэрнээс санаа авсан гэлцдэг. Фрэнк Фигел 1868 оны 1-р сарын 27-нд Польшид төрсэн бөгөөд тэрээр гэр бүлийн хамт тухайн үеийн Пруссийн нэг хэсэг болох Польшийн нутгаас Америк руу цагаачилжээ. Улмаар 1887 онд Тэнгисийн цэргийн хүчинд хэлсэн олон жилийг өнгөрүүлсэн байна. Тэр тэдгүрт гарсан далайчин байсан бөгөөд Иллинойс мужийн Честер хотын Вибуш уушин газартай гэрээ байгуулж дэг журам сахиулдаг байжээ. Үргэлж ганс тамхи татдаг байсан болохоор тэр амныхаа тал хэсгээр ярддаг байжээ. Папайн нэгэн адил Фигел хүүхдүүдэд маш ээлдэг ханддаг байсан болохоор түүний хажуугаас хүүхдүүд салдаггүй байв.
Тэр гансаа амныхаа булангаар зун хүүхдүүдэд залуу насныхаа онгоо ярахтаа бие бэлтрийн хүч чадлаа гайхуулж бууцай бол түүнийг ялагдашгүй болгосон хоол гэж чангаар ярьдаг байлаа. Папайн дүр бүтээгч Элзи Сегар Честер хотод төрсөн нэгэн бөгөөд хуучны Ахмад далаачны түүхийг амьдаар нь сонсох завшаантай хүүхдүүдийн нэг байсан юм. 1920-од оны сүүлээр Элзи Сегар өөрийн бүтээсэн комиксын Папайн дүрийг бүтээх санаагаа хүүхэд насны танил Фрэнк Фигелес олж авчээ. Тэр нь хүлэг онгоцны багийн гишүүдээ сонгогдсон жижиг дүр байв. Түүний дүрийг хэдхэн кадр тоглуулахар төлөвлөж байсан ч Папай химээх тэрхүү дүр нь маш хурдан алдартай болж олонний анхаарлыг татаж эхэлжээ. Папайн түүхийг бичсэн зохиолч Элзи Сегар өвгөн далаачин Фрэнкийг ингэж олон жилийн дараа Папайн дүрээр алдаршуулжээ. Сегар Фрэнктэй холбоо тогтоож түүнд үргэлж мөнгөөр тусалдаг байв. Фигел амьдралынхаа сүүлийн жил хүртэл Папайг бүтээхэд гүйцэтгэсэн үүргээ сайн мэддэггүй байлаа. Тэрээр ганц бие амьдралаар амьдарсаар 1947 оны 3-р сарын 24-нд таалал төгсчээ. Түүний буршны чулуун дээр Папайн дүрсийг сэлсэн байдаг. Мөн Иллинойс мужийн Честер хотод түүний нэрэмжит Папайн хөшөг босгочээ. Марио, Марио Сегал. Алдарт видео тоглоомын дүр Мариог бүтээхдээ бодит хүнээс санаа авчээ. Тэрхүү хүнийг Марио Сегал гэдэг бөгөөд тэрээр маш сонирхолтой тохиолдлоор тус алдартай дүр бүтээхэд нөлөөлсөн байна. Марио Сегал 1934 оны 4-р сарын 30-нд Америкийн нэгдсэн улсын Вашингтон мужийн Сиэтл хотод Италийн анхны цагаач фермер Луис Рена Сегал нарын цор ганц хүүхэд болон мэндэлжээ. Марио 1952 онд ахлах сургуулаа төгсөөд коллежид орохын оронд өөрийн гэсэн барилгын бизнес эхлэхэд шийджээ. Тухайн үед тэрээр зөвхөн нэг ачааны машинтай байсан ч барилга үл хөдлөх хөрөнгийн салбарт амжилттай ажиллаж эхэлсэн юм. 1957 онд 23 настай та Марио Сегал өөрийн хайртай бүсгүй Донатагаа гэрлэж эхнэр нь бизнесийг нь өргөжүүлэхэд тусалжээ. 1998 он гэхэд Марио Сегалийн барилгын компани хүчээ авсан тул тэр Ирландийн нэгэн корпорацид 60 сая ам.доллараар компани зарчээ. Үүний дараа тэрээр үл хөдлөх хөрөнгийн салбарт хүч үзэн илүү их орлого олдог болов. 1981 онд Nintendo компани Америкийн нэгдсэн улс дахь салбар Токуйла хотод нэгэн барилгыг түрээслэн анхны тоглоом болох Donkey Kong-ийг хөгжүүлж байлаа. Тэр үед Шигэру Маймото нь Nintendo компанийн компьютер тоглоомын дизайнераар ажиллаж байсан юм. Тэр алдарт Donkey Kong тоглоомыг бүтээж байхдаа Марио гаргаж иржээ. Шигэру анхандаа алдартай хүүхэлдэйн киноны дүр Папайтай адилхан дүр бүтээх гэж байсан ч зохиогчийн эрхийн асуудлаас болоод энэхүү санаагаа орхижээ. Тиймээс тэрээр Папайг улаан өмсгөлтэй дүрээр орлуулахар болжээ. Эхэндээ тоглоомын гол дүрийг зүгээр л Jumpman гэж нэрлэдэг байсан ч энэ нэр таалагдаагүй тул өөрчлөхөөр шийджээ. Чухам энэ үед л үл хөдлөх хөрөнгийн бизнесмен Марио Сегалийн эзэмшдэг барилгын агуулгыг Nintendo компани түрээсэлдэг байсан бөгөөд тэд түрээсийн төлбөрөө хугацаанд нь төлөөгүй байжээ. Нэгэн өдөр Марио Сегал хугацаа хэтэрсэн түрээсийн төлбөрөө авахаар Nintendo компанийн офист ирж компанийн ерөнхийлөгч Минору Аракавааг ажилчдын нүдэнд дээр зэмлжээ. Ингээд компанийн төлөөлөгч нар Марио Сегалтай удаан ярилцаж эцэст нь нөхцөл байдлыг эв найрамдалтайгаар шийдсэн юм. Сегалч тэдэн түрээсийн мөнгөө олох хугацааг өгсөн байна. Марио Сегал сайхан сэтгэл үзүүлсэн тул компанийн ерөнхийлөгч Аракавагийн санаачлагаар Nintendo компани түүнд талархсан хариу болгон тоглоомын дүрээ Марио гэж нэрлэхээр шийджээ. 1980-ад оны дундуур өөрийнх нь нэрээр нэрлсэн Марио тоглоом дэлхий даяар алдартай болохыг мэдсэн тэрээр өөрөө олон нийтийн анхаарлыг татахаас зайлсхийн үл хөдлөх хөрөнгийн компани эрх мэдлийг эхнэр хүү хоёртаа өгчээ. Donkey Kong тоглоомын нэг хэсэг байсан Мариогийн дүр нь маш хурдан хугацаанд Nintendo-гийн нүүр царай болоод зогсохгүй видео тоглоомын ертөнцийн хамгийн том бэлэг тэмдэг болсон юм. Тус тоглоомын бодит дүр болсон Марио Сегал 2018 онд 84 насндаа Вашингтон мужидах эдлэндээ таалал төгсчээ. Тэрээр Мариогийн дүртэй холбоотой ганцхан тайлбар хийсэн байдаг. Сегал 1993 онд сонин төгсөн нэгэн ярилцлаганда Nintendo компани миний нэрийг ашигласны төлөө төлбөр өгөх ёстой хэмээн хошигнсан бөгөөд бодит амьдрал дээр тэр Nintendo компанаас юу ч авч байгаагүй, өгөхийг ч шаардаж байгаагүй гэдэг. Сонирхуулахад 2023 оны 4-р сард нээлттэй хийсэн Universal Pictures-ийн бүтээсэн Super Mario бүхэлдээ кино box office-т хамгийн өндөр орлоготой entertainment кино болсон юм. Тус кино театрт нээлттэй хийснээс хойш 5 хоногийн дотор Америкт 205 сая долларын тасалбар борлуулж дэлхий даяар 378 сая долларын орлого олжээ.
2019 онд Frozen 2 кино эхний 7 хоногт 358 сая долларын борлуулалт хийсэн үзүүлэлтийг давж, хүүхэлдэйн киноны бүх цаг үеийн түүхэнд их хамгийн өндөр орлоготой дебют болсон юм. Манай сувагт subscribe дарж хамжаагүй юм бахамбал яг одоо дараарэ. Баярлалаа.